За би үдээс өмнө өглөө би бас хэлсэн. Ерөнхийдөө энэ улсын хурал гэж одоо бид нар чинь энэ нөгөө парламентийн энэ засгал масгалаа одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт одоо эцлэгдээгүй байна. Энийг одоо энэ ч одоо юу гэж ойлгоод ямар хэмжээнд үзээд байгаа юм бэ? Одоо энэ ерөөсөө их хурал бол бүр хээгээ алдсан байж тээ. Ерөөсөө засгийн газрынхаа бид түрүүн бас нэг чуулган дээр хэлсэн. Энэ ч одоо хад сайдын үнэг бардам гэдэг шиг одоо ер нь дэндүү бардам одоо ийм сайдууд байх юма гэж. Тэгээ ажилдаа ирэхгүй энэ хурлаараа чуулганда одоо оролцохгүй асуудал оруулж байгаа хэлцүүлж байгаа сайд нар байхгүй. Тэгээ орж ирээд одоо агсан тавиад байдаг. Тэгээд одоо энэ сая уул уурхаан яамны дээр ажлын хэсгийн улсууд одоо их хурл руу дайраад байдаг боллоо шүү дээ. Нэг эмэгтэй байна одоо тэр одоо ажилдаа мэрэгжилдээ сайн хүн баг алтан цэг гэж хүн. Хажуу талд нь тэр нэг үсээ энэ орой дээр ингээ боодсон тийм ээ. Эрүүн дээрээ нэг ийм сахалтай залуу одоо энэ микрофоны тэр дугаар авна шүү дээ. Тэрийг бариад одоо ингээ дээрлээ давчлаад байх. Тэгээ ийм байдлаар одоо ажил явах уу? Энэ чинь нудрагаар одоо хүчээр ажил асуудал шийдэхгүй шүү дээ. Тэгээ нудрагалах гэдэг юм бол одоо энэ хурлын гишүүд чинь сая асуудлыг унглаа шүү дээ. Тэгээд одоо тэрийг жишээлэх юм бол бүх нэрсийг гаргах гэдэг ингээд байдаг. Энэ одоо засгийн газар энэ одоо гишүүдийн улсууд чинь одоо хайш явуулчиход байгаа юм бэ? Тэгээд засгийн газрын гишүүд нь одоо асуудал оруулж ирж байгаа бол бүгд дээр оролцмоор байгаа байхгүй юу? Тэгээд одоо яагаад алга болчихдгийг бүгд дээр ингээд пирхи пирх гэж алга болоод байгаа гэж. Тэгээд ийм юм дээр жаахан анхаарсан дээр байхаа гэж би бодож байна. За, гишүүдийн асуулт саналтай холбогдуулаад анхааруулж хэлэх нэг зүйл байна. Асуудал оруулж байгаа зарим засгийн газрын гишүүд улсын хурлд хүндэтгэлтэй хандаж байгаа талаар олон гишүүд сая санал хийж асуултандаа анхаарууллаа. Өмнө зовнтой холбоотойгоор инх төвшин сайд бас чуулганы дэг улсын хурлд хүндэтгэлгүй хандсан талаараа уучлал хүссэн. Энэ хандаж байгаа хандлага нь гишүүдийг бас эерэг сөрөг санал өгөхөд нөлөөлөд байна. Энэ дээр бас Сумын Аузар сайд, Захтуутар сайд нар бас өмнө гаргасан үйллүүдэд анхаараарай.